Тэгж одоо энэ 9 хооронд 9 хүн ажиллаж байгаа юм байна тийм ээ. 9 хүний бүрэлдэхүүнтэй одоо энэ томоохон хүн худалдаалах гэмт хэрэгтэй яаж тэмцэж барах вэ ер нь. Дээр нь хүн худалдаалах асуудал чинь зүүн өмнөд Азийн орнууд руу орсон байна гэж та бодсонгүй. Мянмар, Камбож гэдэг. Хууль зүйн сайд энэ дээр бүр онцгой анхаарах хэрэгтэй. Энэ цагдаад анхаараад дийлэхгүй. Өнөөдөр энэ хууль зүйн байнгаараа бодлого гаргах хэрэгтэй юм байна. Хууль зүйн дотоод хэргийн сайд өнөөдөр энэ дээр салбарын хэмжээний бодлого гаргах хэрэгтэй юм байна. Энэ дотроо тэр ажлын хэсгүүдэд байгуулад цагдаагийн байгууллагыг чадахжуулж дэмжлэг үзүүлж ажиллахгүй бол статистик тоог бол бид нар танилцаад ах шиг байна. Тэгээ 9 хүний бүрэлдэхүүнтэй одоо энэ том асуудал яаж хандах вэ гэдэг чинь өөрөө нэг асуудал байгаа. За дээр нь олон гишүүнд энэ Джеффри Эпштейн гэдэг хүнтэй холбоотой асуудлыг нэлээд ярьлаа. За Джеффри Эпштейн бол одоо дэлхийд муухагаараа одоо жигшигдэж үзэн ядагдж байгаа юм хүн. Олон мэдээлэл нь албан ёсны их сурвалжаас ил тод болсон. Харамсалтай нь энд өнөөдөр Монгол Улсын төрийн тэргүүнээр ажиллаж ирсэн 2 ерөнхийлөгч, ерөнхий сайдаар ажиллаж ирсэн 1 хүн нэр холбогдсон асуудал өнөөдөр Америкийн нэгдсэн улсын албан ёсны вебсайт дээр ил тод мэдээлэл гарлаа. Джеффри Эпштейнтэй холбоотой 3.5 сая хуудас материал ил тод болсон шүү. Тэгэхээр эндээс үзэхээр одоо гадаад хэргийн сайд асан, элбэгдэр ерөнхийлөгчийн зөвлөх асан, Пүрэв Сүрэн гэдэг хүний одоогийн байдлын шүүлтээр үзэхэд 219 удаа энэ хүний нэр дурдгдсан байна. Liberty Partners HK-гийн захирал Гамбат гэдэг хүний нэр энэ захидал харилцааны явцад 194 удаа дурдгдсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч асан Халтмаагийн Батулга гэдэг хүний нэр 81 удаа дурдгдсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч асан Захаагийн Элбэг Дөрж гэдэг хүний нэр 46 удаа дурдгдсан байна. Энэ цаашаа шүүлт үргэлжилж байгаа шүү. Дээр нь Эпштейн гэдэг хүн бол 3 чиглэлээр өнөөдөр дэлхийд үйл ажиллагаа явуулж ирсэн тогтоогдоод явж байгаа. Нэгдүгээрт нь бэлгийн мүлжлэг буюу бага насны хүүхдийн хүчирхийлэгч. Хоёрт бол энэ мөнгө угаагч санхүүгийн гэмт хэрэгтэй. Тэгээ гуравт бол одоо улс орны эрх бүхий албан тушаалдад улс төрийн нөлөөлөл үзүүлэх лобби гэдэгч. Тэгээ энэ 3 нь хоорондоо уялдаатай. Тэгэд манай гишүүд ч хэлж байгаа шиг байна. Одоо жишээлбэл тэр Английн хунтайж тэр Эндрю гэдэг хүн бол одоо бүх хэрэгм зэрэгмээ хураалгаад баг Английн иргэд нь одоо улсаасаа хөөх талын асуудлыг ярьж байна. Олон өдөрт албан тушаалтнууд өнөөдөр огцроод хууль хяналтынхаа тухайн улсынхаа хууль хяналтын байгууллагатай шалгагдаа явж байгаа. За Элбэг Дөржийг төлөөж энэ Пүрэв Сүрэн гэдэг хүн бол олон улсын захидал харилцаа олон удаагийн захидал харилцааг энэ Джеффри Эпштейн гэдэг хүнтэй бичсэн байна. Энэ ил тод болсон. За үүний нэг юу л Нью-Йоркд уулзахдаа нэг сюрпризтэй ирнэ. Тэр нь Монгол охин байна гэж. Тэгтэл нөгөөх нь хариу ямар сайхан мэдээ вэ? Удахгүй уулзцгаая гэсэн хариу ирсэн мэйл нь ил тод биш үү? Тэгээ энэ охин явсан уу Америк руу? Энэ хүний 8-ны асуудал биш үү? Бэлгийн хүчирхийллийн асуудал байж болох уу? Явсан бол энэ охин эргэж ирсэн үү? Өнөөдөр амьд сэрүүн байна уу энэ охин? Дээр нь тэр Элбэг Дөрж ерөнхийлөгчийг өргөж аваад өсгөж хүмүүжүүлээд байсан хүүхдүүд өнөөдөр нэр устдтайгаа хаана байна? Цагдаагийн байгууллага энийг тодруулсан уу та нар? За мөнгө угаах гэмт хэргийн талаар энэ Элбэг Дөржийн олон сая доллар үн өгөхий уран зураг, үнэт зүйл, эдлэн газар, хаус худалдаж авахыг санал болгосон. Нийт өртгөн 500 сая доллар өртөгтэй. Та Монгол Улсын ерөнхийлөгч өнөөдөр хэдэн төгрөгийн цалин авд юм бол? Энэ хүн Монгол Улсын ерөнхийлөгчөөр 2 удаа сонгогдоод дараа нь Америкийн нэгдсэн улсад очиод ажиллаж амьдарч байхдаа энэ хэмжээний мөнгийг хоримтлуулахын боломж олцсон байд юм болов? Та авсан үгүйг нь одоо би мэдэхгүй байна. Цааш нь нягтлал шалгах зайлшгүй шаардлага байгаа. Тэр их тэнгэрт байгаа тэр байсан 21 уран зураг алга болсон гэсэн мэдээлэл байгаа. Энд дээр цагдаагийн байгууллага мэдээлэл байгаа юу та нар? Энийг тодруулах шаардлага байна.
Тэгээ ер нь ингээд хараад байхад боломжтой гишүүний хэлж байгаа үнэн баг. Янз бүрийн парти дээр нөлөө бүхий албан тушаалтнуудыг урьж оролцуулж, бэлгийн хүчирхийлэл үйлдүүлж, түүнийгээ дүрсвчлэгт баримтжуулан авч, буцааж тэрүүгээрээ улс төрчдийг шантаалжилж, тухайн улсад нь улс төрийн шийдвэрийг гаргуулдаг байх гэсэн ийм нөхцөл байдал харагдаад байгаа юм дээр. Энийн нэг тод жишээ бол одоо тэр Батнайрамд гишүүний хэлээд байгаа энэ Дубайн гэрээ. Одоогоос 12 жилийн өмнө тэр Дубайд болсон морин уралдааны нэг пледийн үнэ 23 сая төгрөг Монгол төгрөгөөр. Манай эрх мэдэлтэнгүүд очиж үдсэн байгаа шүү дээ. Дубай нөлөө бүхий этгээдүүдтэй Jeffrey HD-ний жуулчлалаар 12 жилийн өмнө гэхээр 14 он. 15 онд Дубай гэрээ байгуулагдсан шүү дээ. Тэгэхээр энэ хардах нэг үндслэл мөн үгүй л мөн шүү. Шалгах ёстой үндслэл мөн үгүй л мөн. Дээр нь бод компанийн нэг хэсэг нь Голомт банк энэ Эпштейн гэдэг хүнд очиж Монгол улсын байгалийн баялагтай холбоотой мэдээллийг танилцуулсан баримт гарч ирсэн. Ингэж болдсон болов уу? Тэгэхээр би Хөл зүйн байнгын орооны гишүүний хувьд өнөөдөр хүний эрхийн дэд торог удирж байсан манай Эрдэнэ бол гишүүн сууж байна. Өнөөдөр Баасан Жаргал гишүүн гадаад томилттой байгаа. Энэ хүний эрх зөрчигдсөн байх магадлал өндөр байна. Хүний худалдаа, бэлгийн хүчирхийлэл, бэлгийн мужилгийн асуудал, цаашлаад олон сая долларын авилгалын асуудал, цаашлаад монголчуудын байгалийн баялагийг боломжийг хулгайлсан асуудал гэсэн олон зүйлүүд хөндөгдсөн байх юм үндсэн шалтгаан байгаа учраас би улсын их хурлын тухай хууль, улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн дагуу хүний эрх чөлөөг хангахтай холбоотой хяналтын сонсгол зохион байгуулах санаачлагыг улсын их хурлын гишүүнийхээ зүгээс би өнөөдөр гаргаж байгаа. Энэ асуудалтай холбоотой. Энэ дээр би хууль зүйн салбар, цагдаагийн байгууллага, хүний эрхийн дэд тороо, хүний эрхийн үндэсний комисс олон байгууллага дэмжлэг үзүүлж ажиллах байхад би бүрийн итгэлтэй байгаа. Улсын их хурлын гишүүд энэ дээр улс төрчгүйгээр дэмжлэг үзүүлж гарын үсэг зурж энэ шийдвэрийг баталгаажуулна гэдэгт би бол бүрийн итгэлтэй байгаа. Эрдэнэ бол гишүүн төрөө хэлж байна. Үнэн худал нь мэддэхгүй олон мэдээлэлүүд гараад ирлээ гэж. Парламент өнөөдөр хяналт хэрэгжүүлэгчийг үүрэгтэй. Энэ хяналт хэрэгжүүлэгчийг үүргийнхаа дагуу эдгээр асуудлуудыг мухралж яах нь зөв. 2009 онд байгуулагдсан оюутлогоо гэрээний үр ашиг өнөөдөр Монголд хүрцэн хүн байвал гаргаад ирээ. онд хүртэн гэсэн үр өгөөж өнөөдөр 26 он хүртэл хүрдэгдэг байгаа. Баяр цогт гэж хүн өнөөдөр Монгол улсад ямар том гай авчирсныг бид нар цаашдаа олон талаар нь дэлгэж ярих болно. Өнгөрсөн жил оюутлогоо төр хороо байгуулагдаж Батнайрамд гишүүн ахалж олон зүйлийг ил олгож иргэдийг мэдэх хэрэгээр хангасан байж байгаа шүү. Парламент өөрөө хяналт хэрэгжүүлэгчийг үүргээ онцгой хэрэгжүүлж цаашлаад энэ өнгөрсөн олон жилийн хугацаанд хөшигний ард явагдаж исэн олон зүйлийг ил тод өнөөдөр энэ 126 гишүүнтэй парламент харин ил тод болгож байгаа шүү гэдэг бол нэгдлийн давуу тал. Тийм учраас би бас гишүүдээсээ дэмжээсэй гэж хүсэж байна. За мэдээлэл хийсэн халбаа агчид энэ саяны миний үндслүүдтэй холбоотой зүйлүүдээр ер нь мэдээлэл шалгалт хийж байгаа юу? Хийсэн үү? Дээр нь одоо манай цагдаагийн тэргуундэд дарга цахим орчинд гарсан гэж битгий яриа. Энэ Америкийн нэгдсэн улсын хууль зүйн дотоод хэргийн яамны албан ёсны вебсайт дээр тавигдсан 3.5 сая хуудас материал дотор өнөөдөр энэ 3.5 сая хуудас материал дотор шүүлт үргэлжилж байна. За хариултаа тодорхой авч. За 4 номер. За таны асуултанд хариулъя. За мэдээж цагдаагийн байгууллагаас хуулийн хэлтийн байгууллагаас энэ асуудал дээр өвчтөний холбоотой асуудал дээр шалгалтай ажил судалгаа юмнууд хийгдэж явж байгааг би бас түрүүн бас хэлсэн байгаа. За мөн энэ дээр бас тэр 21 уран зургийн гэдэг асуудал дээр бол цагдаагийн байгууллагад шалгаж байгаа асуудал байгаа. Энэ дээр би ямар нэгэн гэмтэргийн талаар юмыг бол дэлгэрэнгүй ярих боломжгүй байна. Тэр элбэг доржийн 23 хүүхэд гэдэг асуудал дээр бол цагдаагийн байгууллага судалгаа юмнуудыг хийж үзсэн байгаа. Энэ дээр 3 хүүхэд нь 25 онд улсын хилээр насанд хүрээд гарч ирсэн. Бусад хүүхдүүд нь Монгол улсад өнөөдөр амьдраад байж байгаа гэдгийг хэлье.
тийм байхгүй одоо тийм тогтогдоогүй. За, ер нь дараадаа одоо энэ нээлттэй сонсгол зохион байгуулах ажил явагдана. За, энэ дээр бол одоо бас цагдаагийн байгууллага идэвхтэй оролцож хамтарч ажиллаарай гэж хүсэж байна. За, гишүүд асуулт асууж хариултаа дууслаа.